Кималайгаас Бенгалийн болон хүртэл 2500 км үргэлжилдэг ганг мөрний айс аваар 450 сая гаруй хүн аж төрж ундаалдаг. Гэхдээ ажил дөрлөхөдөө аж ахуйн хог хаягдлын пестицид муу усанд ихээр бохирдож өдрөөс өдөрт энэ мөрний усны түвшин буурж байгаа. Ганг мөрний усандах хортой аюултай нэнгийн хэмжээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрөгдөх түвшингөөс 3000 дахин өндөр байгааг судалгаагаар тогтоосон. Ганг мөрний иргэний орших Варнас явахтанал гэхэд өдөртөө 88 жилдээ 32,000 цогцыг чандарлаж 7,000 тонн чандрыг ганг мөрөнд орсгодог. Түүнээс гадна бүрэн шатаж амжаагүй 200 тонн цогцыг ганг мөрөнд рүү хайдаг байна. Энэтхэгийн ард түмэн ганг мөрнийг ариун мөрөн гэж сэсгэлдэг. Тэмдэж өд болгосныхоо чандрыг ганг мөрөнд хийсэгдэг заншил энэ улсад олон зуун жилийн турш мөрдөгдөж байгаа. Гэхдээ өд болгочид чандарлахад шаардлагадах мод олон бусад материалын худалдаа авах санхүүгийн чадваргүй тохиолдолд цогцыг шууд ганг мөрөнд хайх нь ч бий. Мөн шашны зэтгэлтэн гэгэрсэн хутгтуудыг гол дуршуулдаг. Түүнээс гадна гэрлээгүй охтын цогцыг чандарлахгүйгээр усанд хайснаар эргээд гэр бүлтэй төрдөг гэдэгт энэ итгэгчүүд итгэдэг юм. Энэ бол ганг мөрнийг бохирдуулж байгаа хүчин зүйлүүдийн зөвхөн нэг нь. Үүнээс гадна аж үйлдвэрүүдийн хог хаягдлыг бохирдсон ус химийн бодис, хуучирсан ус цэвэрлэх байгууламж зэрэг нь ганг мөрний бохирдлыг нөлөөлж байгааг судлаачид хэлдэг. Энэ итгэгийн ард түмний шүтэн болсон ганг мөрнийг цэвэрлэхийг үеийн засгийн газар улс төрчид амлаж, дотоод гадаадын төрийн бас байгууллагууд олон сая долларыг энд зарцуулсан ч өнөө хүртэл тодорхой үрдүн харагдахгүй байгаа. Тодорхойлбол 1985-аас 2000 онд 226 сая орчим Америкийн долларыг ганг мөрнийг цэвэрлэхэд зарцуулсан байдаг. 2009 онд Дэлхийн банк ганг мөрнийг цэвэрлэхэд зориулж энтхэг улсад 1 тэрбум Америкийн долларыг зээлэхээр шийдвэрлэж байсан. Харин 2010 онд ганг мөрнийг цэвэрлэхэд нийтдээ 2.5 тэрбум Америкийн доллар шаардлагатай гэсэн тооцоог эдийн засагчид, байгаль орчин судлаачид хийсэн байдаг.